За энэ минь зарим гişүүд буруу ойлгоод байгаа шиг байна л да. Би бэлэг гişүүний тухайд би буруу ойлгож чи гэж бодоод байна. Гүй яах вэ? Зэрэгсэ сууж байгаа гэсэн би тэр чинь бас нэг зөрчилдөх юм байна шүү дээ. Энэ төрийн албал хийхгүй бол өлсөд цангана ажилгүй өндөр гэж хин ярьсан. Энэ арай бүр За яах вэ? Тэр үгний алдаа байж болно. Тэгвэл та нар нэг юм ойлго. 6 сарын өмнө чөлөөлчлөө 4 сарын 1 ингээд. Тэгээ ид одоо наад энэ Монгол улсын бүтээн байгуулалтын ажил эхэлдэг сар. Чи дууж. Бүтээн байгуулалтын ажил эхэлдэг сар. Энэ хооронд чи наад төрийн ажил чинь назгаар нь шүү дээ. Хэн авч явах юм? Өнөө тендер мендер одоо шинэ бүтээн байгуулалт гээд эхэлнэ. За тэгээ чөлөөлчих болноо. Гэтэл дараагийн хүн нь сонгон шалгаруулалт төрийн албаны шалгалт гээд энэ төрөйгөө явсаар байтал наадах чинь 10 сарын 1 болно. Тэгээ дүндээ дүн болоод ингээд нэг ороод ирсэн чи буцаад ингээд ажил албанда буцаад ордог ч юм уу томилогдох ч юм уу ингээх гэхлээр нэг л олон давхарцсан төрийн албаа хаагч болно. Төрийн албаа хаагч цөөлий гэж ярьж байгаа мөртлөө тэгээ одоо хамгийн шилдэг нь төрд ажиллаж байгаа одоо дараагийнх нь болохгүй гэдэг нэг ийм сони юм яриад байна шүү дээ. Ингээд ойлголтын зөрүү байгаа учраас 8 сарын 1 гэдэг бол хамгийн оновчтой хугацаа. Ялангуяа ард иргэд амралт гэдээ алга болчдөг. Тэгээ энэ аймаг орон нутаг чинь эзэнгүй болдог. Тэгээ энэ чинь төрийн албан хаагчлал манаас сууж идэг үст. Тэгээ энэ хорон чинь тэгээд төр эзэнгүй байх юм уу? Тийм учраас энэ хуйлаа бол 8 сарын 1 гэж хийсэн нь бол зөвөө гэж бодож байгаа. Тэр хоорондоо бол энэ төрийн албан юу энэ нэр дэвшээд одоо орон нутгийн сонгуульд нэр дэвшээд явсан хүмүүсийн орон төлөвлөгөө төрийн албан хаагч дахиад эргээд сонгон шалгаруулалтаа ч юм уу төрийн албаныхаа шалгалтыг өгөөд ордог журмаараа л энэ мэри зарчмаараа л явна шүү дээ. Тэр энэ зарчмаа барьж явахгүй бол наадах чинь бол орон нутгийн болоод энэ бүх ажил яг ядаж яхад одоо их хөтэн байгуулалтын ажил өрөндөг манайх шиг юм үлдэрлийн чанартай ажил явагддаг улсууд бол энэ яагаад ч тохирохгүй зү шүү. Тийм учраас 8 сарын 1 гэдгээрээ явсан зөвөө гэж ойлгож байгаа. За баярлалаа.